Шинэхүү өглөөгийн бизнестэй эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цайг нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ сонирхолтой мэдээлэл болон бас ярилцлагыг хүргэдэг байгаа. Ингээ өнөөдөр хүрэлцэн ирсэн зочдоо та бүхэндээ танилцуулъя. За, Японд дахь Данкан компани гүйцэтгэх захирал Онэу Ёшинобу. За, Японд дахь Данкан компани салбар хариуцсан захирал Наран Гэрэл хүрэлцэн ирсэн байна. За, мөн Япон Монгол өртөө компани захирал Гал Баатрах нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд хүргэе. Охоо ягсаймас. Одоомас. За, тэгэхээр бас үзэгчд манаас дэлгэцэндээ анхаарлаа хандуулах бол андуулал бас маш сонирхолтой мэдээллийг хүргэх гэж байна. Тийм, Монголд бас сонирхолтой Японы бас тийм Данкан гэдэг компани нь ямар компани бэ гэдэг талаар бас эхлээд компанийхаа талаар танилцуулж өгөхгүй. За, тэгээ. За, тэрнээс өмнө одоо компанийн захирлыг бас одоо телевиз үзэж байгаа өөрсдөө танилцууллаа. テレビ見てる皆さんに自己紹介、はい、よろしく。日本から来ました。オーダースーツの専門店をやっております尾上義信と申します。よろしくお願いします。ヤポノスあとマナカンパニーネルオラダンカンとコスティンあとザヘルンコスティンビジャピニカンパニーザヘル Оноуэ Ёшинобу гэдгээ. Тэр бас Монголд бас анхудаа ирсэн гэж сонссон шүү дээ. Тэгэхээр Монголд ирсэн бас сэтгэлтэй анхны сэтгэл бас ямар хөө байсан бэл? Монголны хажимэд ихтэй と思います けど. Хай. Монголны ма 最初に来てどう思いましたか？第一印象。まずは東京から、まあ、今日ウランバートルに昨日来たんですけども、まず最初は寒い寒いのが一つと、一つはもう一つは草原、ちょうどちょ、夕方夜になりかけるとこやったんですけども、非常にその草原でこう夕日がすごく綺麗で、まあ匂いもすごくその草原の匂いがとても心地いい感じでした。まずそれとちょっとモンゴルの男性ってすごくちょっとこう、日本ではちょっと朝青龍とか白鵬とかって相撲の、まあ、イメージが結構強いんですよね。その中でこう堂々としてこう、まあ感じでちょっとこうね、強そうなイメージがあって、昨日飛行機の中でですね、家族で、来られてるその方が結構いらっしゃる、カップルの方とか結構いらっしゃったりしててですね、その中で男性のその皆さんがその家族のために荷物を下ろしてるっていうたりと、子ど、まあ、子供と一緒に。ごめんね、長い。ああ、もう全然大丈夫。通訳しますトイレに子供と一緒にそのトイレとか一緒についていってあげて、すごくモンゴルの男性が優しく家族を愛する人たちなんだなって、いや皆さんその人、まあその家族を大事にする人たちなんだなっていう昨日は印象を受けました。자우직들안후다옆바너스이래되게어느쯤이렇게봤을적은뒤적은후뜸배선되게후뜸배선다되게대는약누가어려날보자들스말하약누가몽실누가탈하라아이고가혹성거의배선그치되게대는약일자가흠모스진어떠어느쯤일자가흠모스진몽실흠모스와가시다되게몽실흠모스이런하라드슨진гэр бүлээр явж байгаа хүмүүс маш их байгаа. Тийм гот бас японч амир, япон хүмүүс амир тийм ажигч хүмүүс байдаг шүү дээ. Тэгээ ажиглаад ингээд харж байгаа нөгөө ялангуяа эрэгтэйчүүдийг ингээд онцлж хэлээд байгаа хөөхгүй. Тэгээ эрэгтэйчүүд нь болохоор эмэгтэйчүүд одоо ингээд гэр бүлээр явж байгаа ч гэсэн ер нь тийм халамж сайтай. Одоо нөгөө ачаагаа ингээд дээрээс буулгадаг ч юм уу, тэнд очиж туслаад ч юм уу, яг танихгүй хүм хажууд ачаагаа буулгаж байгаа. За би өргөдөг юм. Ачаа гэж аваад өгье ч юм. Яг тэр байдлыг нь хараад амар гайхсан, амар гой санагдсан.
Монгол ирчлийг ер нь жоохон халамжтай гэж хэлэхэд тийм тийм. Нилийн сэтгэл бас тийм өндөр бас болсон мэт тийм. А Японд их яг одоо энэ Данкан компани гэж тийм ямар компани захиалгын костюм хийдэг компани байна. Тийм компанийхаа талаар бас нэг тохирч танилцуулж өгөхгүй тайлбарч. Би өөрийгөө бас танилцуулж тийм. За би одоо за эхлээд нөгөө компанийхаа талаар бас жоо мэдээлэл өгч. Манай компани болохоор ингээд яг тийм 50 жилийн түүхтэй компани. Одоо Японд үйл ажиллагаагаа явуулаад баг 50 жил болж байгаа гэсэн. Тэгээд 50 жил болж байгаа хугацаанд 50 жилийн өмнө одоо нэг хин салбартай байсан бол одоо бол 42 салбартай болж одоо өргөцсөн байна. Тэгээд 42 салбар яг тэр салбар нь 42 боловчиг өөрийн гэсэн яг тийм үйлдвэр нь 6-7 үйлдвэртэй. Тэнд дотор одоо ингээд дан костюм пижакны үйлдвэр, дан одоо цанцны үйлдвэр ч юм уу. Одоо янз янз юм хийдэг. Тэгээ одоо юм пальто мэлтэ ч юм уу янз янз юм хийдэг. Тиймэрхүү тим компани байна. Одоо өргөжөөд явж байгаа. Одоо сая дахиад шинээр 2 салбар одоо нэх гэдэг. Нэг нь одоо 9 сарын 13-нд бүлгэдэж авах гээд гэх юм уу. Тэгээ би болохоор яг 40 хэдэн салбарынхан яг тийм Токиогийн бас ч манай 10 хэдэн салбар байдаг. Тэрний одоо нэг салбарыг нь хариуцж ажилладаг. Одоо яг Японд амьдардаг байдаг. Тэгээд юу гэхээр энэ компанитай холбогдсон юу гэхээр одоо би ороод 5 жил болж байгаа байхгүй. 5 жил болж байгаатай 50 жилийн түүхтэй компани анхны гадаад ажилт ингэж ороод. Тэгээд эхлээд бол бас гайхаж исэн байх. Тэгээд гадаад хүмүүстэй ажиллах яашаа ямар байсан. Дараа нь дэлгэрүүд бас асууж тээ. Тэгээд бас сонирхолтой юм аа. Тэгээд ороод одоо яг 5 жил болж байна. Тэгэхээр манайхан одоо нэг захиалгын костюм пижак гэдэг талаас жоо яригд үзэх юм бол яг бэлэн пижак одоо ингээд зарагддаг пижак гэдэг чинь тэд нар нь болохоор яг одоо юунууд нь стандарттай. Тэгээд урт өргөн мөргөн яг ингээд хэмжигдээд гарцсан. Тэгэхээр тэрэг очиж бэлнээр нь хөдөлж авдаг бол нөгөө бэлэн пижак авдаг хүмүүс шууд тэнд дээр нь очиад авдаг гэсэн. Манайх бол яг захиалга авдаг гэсэн. Одоо миний ажил гэх юм бол одоо гаднаас одоо үйлчлүүлж байгаа хүн одоо орж ирэх юм бол тэр хүмүүс за эхлээд материалын одоо манайх зам бол нэг салбар гэх чинь баг 2-3 мянган тийм материалуудыг тэр материал дотроос сонголтын хийлгэнэ гэсэн. Тэр одоо материалаас олоод үнэлгээнд ингээд өөр байждаг. Тэрний дараа нь болохоор одоо дизайныг хамтд нь гаргана гэсэн. Тэгэхээр одоо би яг тийм ийм дизайн яг юунд хэрэглэж байгаа юм бэ? Яг ямар өнгө сонирхож байгаа юм бэ? Тэрний дараа нь дизайныг гаргаад тэрний дараа одоо товч дотор одоо дотор байгаа тэр одоо ямар өнгө сонгох вэ? Бүх юм өөрөөр нь сонгуулад хамгийн сүүлд нь хамгийн чухал зүйл нь яг тэр хүний одоо хүний бие чинь өөр өөр байгаа шүү дээ тий тэр хүний биед нь тааруулаад яг хэмжээг нь аваад яг тэргээр нь гаргаж хийдгээр амар онцлог гэсэн. Тэгээд ер нь одоо Японд тийм захиалгын пижакны одоо костюмны компани бол маш их байдаг л та. Тэр дотроо манайх юугаараа бас онцлог юм гэхээр хям дүм. Тий тэгээд маш олон жил үйл ажиллагаа явуулж байгаа гэдгээрээ бас онцлог тийм байна. Яг одоо нөгөө биеийн хэмжээг өгөө тий өөрөө бас яг очиод ийм юм материалаа сонгох нь юм шүү дээ. Тэрийг л одоо Монголд одоо оруулж ирэх гэдэг байгаа юм шүү дээ. Тий баг. Японы одоо захиалгын юм Монголд анх удаа байна тий. Тэр бас яг одоо өөрийнхөө хүссэн хэмжээгээр тий өөрийнхөө биед тохирсон одоо юу тий яг одоо бас дэлгүүрээс очиход яг сансан юугаар бол зарим нь бол олж авч чаддгүй хүмүүс байгаа л тийш тий тэр хүмүүстэй материалаас нь сонгоод яг ер нь бол айгүй тийм юу л та материал бол маш олон янзын материал байна шүү тэнд нь яг юу орцсон бай яас гэв. Тэгэхээр Японд одоо манай компанид одоо хэрэглэгдэж байгаа материалууд гэх юм бол за Япон бол за нэгдүгээр амар тийм чиглэг уур амьсгалтай. Тэгүн гол ялс нь орчдөг шүү дээ. Чигтэй халуун. Одоо бол Японд бол амар халуун шүү дээ. Амар халуун шууд ингээл норчмороо. Тэгүн гол
маш хурдан хатдаг тийм материал байдаг. Одоо Японд таарсан тийм материал гэсэн. Тэгэхээр манай компани тэр материала одоо өөрийн нэр дээр гаргадаг материал байгаа. Тэр нь бол сундаг, торгон. Тэгэхээр яг юунд зориулж ямар үйл ажиллагаанд өмсгч байгаа юм гэдгээс болоод материалын хөрслөө өөрчлөлтөд явдаг гэсэн. Тэгэхээр бол тэн дээр тэгэхээр сонголтын өөрөөр нь сонголт гэдэг нь л онцлогтой материалын онцлог байна. Дээрэс нь яг хэмжээс аваад ингээд яг тэр хүнд зориулсан өөрийнхөө одоо арьцмаар нь байна гэсэн үг шүү дээ. Тий, яг өөрийнхөө арьцмаар. Ааха, тэндээ хадгалагдаад үлдчихнэ гэсэн үг. Тий, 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 яг тийм байна. Одоо манай компани одоо өдөр хүртэл ингээд үйл ажиллагаа хийгээд явж байгаа юм болохоор за одоо та манай компанид орж ирээд нэг сүүц хийлгэлээ гэж бодоход тэр одоо сайз гэх юм уу одоо тэр хэмжээ нь бол байн хатгалагдаад үлдчихдэг гэсэн үг. Тэгээд хатгалагдаад үлдээд дараа нь бол одоо нэг юу материал солио яваад байна гэсэн үг байхгүй. Материал солио жоохон дизайн ер нь нэг тиймэрхүү дизайнтай байсан. Одоо нэг жоохон өөрчлөлт хийгээд үзье. Тэгээд дээр нь өмд бол одоо ингээд та нар анзаарч иж магадгүй пичакиг ингээд за багыг 2 жил мөлий өмсөхт бол өмднөөсөө эхэлж одоо жоохон илэгдлэн яваад ирдэг шүү. Тэгэхээр анхнаасаа 2 өмдтэй хийлэгдэх ч юм уу тий. Тэгээд өвөл болохоор дунд нь одоо жилэтгтэй хийлэгдэх ч юм уу. Тэгэл ер нь бол янз янзаар хийлгэж болдог гэсэн. Тэгэхээр манайх бол нилээн Японд бол нилээн шамд өмдтэй дээ ортон шүү тий. Ер нь ойролцоогоор Монгол мөнгөөр тий Монгол мөнгөөр бол нэг 500 мянгаас эхлэх шүү. Тэгэхээр бол яг өөртөө тааруулаад тэгж хиймэдэг бол 500 мянгад бас Японд до хямтанда ордог. Тэгэхээр бол маш гоё боломж юм шүү дээ. Өөртөө яг тохирсныг хийлгээ тий материалаа сонгоно гэдэг чинь. Гоё үйлчлэгээ нэвтрэх чинь л дээ. Бас нэг сонирхол татлаа л дээ. Та бас өөрөө ингээд Японд ингээд тий 5 жил ажиллаа. Энэ яг салбарын ингээ хариуцаад ажиллаж байна. Тэгээ энэ бас их сонирхолтой юм л дээ. Тэгээ манай Онео захирал маань одоо тий яг Монгол хүнтэй ажиллахад ямар байсан бэ? Анх яаж усаа орсон талаар бас ярихгүй тий. Монгол солонгосын бас нэг юм хоёр өөр соёл байна л дээ тий. Тэрний харьцаа бас харагдаж байгаа болов уу? Яг юу утсын асуу тий. Ямар тий Монгол хүнтэй ажиллахад ямар байсан бэ? Хай. Я っぱり僕最初のなんか外国人として入社したと思うんですけど、それで最初はモンゴル人と一緒に働いてて、最初のなんか印象っていうか、どう思ったか。最初は会った時非常に日本語はすごく上手なんで、基本コミュニケーションが取れてはいたんですよね。でもすごくふざけてるというか何ですか楽しいんですけども、すぐ上司のモノマネなんかをすぐして、ちょっと上司をちょっとからかったりだとかでちょっとこいつふざけてるやつだなっていう印象があったんです、でそれからね、月日が経って今立派な店長になったんですけども、で仕事は非常に真面目にやって、うちはもう販売会社なので売り上げもどんどんどんどん伸ばしていってます。で今現状的には関東で今11店舗あるんですけども、その中でまだ数字が出てないけどね、1番か2番かを争うぐらいの力のある店長に今なっているので、非常にモンゴルの人っていうのは楽しい、ふざけてる反面仕事はちゃんとしっかりするんだなっていう印象になってます今。자무릎을다다얼쩍다로쓰죠그리고믿대왔어요내가비어서한곳도선수죠근데이젠소득같은거는이거는이거는선수때그때왔어때약운바꿔Тэгэхээр надтай ингээд хамт ажиллахад ямар байсан бэ гэдэг асуулт байсан шүү дээ. Тэн дээр ингээд хэлж байгаа. Эхлээд хэлэхээр одоо анхны гадаад ажилт ингээд орж байгаа шүү дээ. Тэгэхээр надтай л одоо намаг л ярьж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр жоохон тийм одоо жоок хийдэг гэх юм уу? Хүмүүсийн ингээд одоо нөгөө дээд албан тушаалтай хүмүүсийнхаа одоо ингээд
дуурайж муурайж ингээд илгээлж ярьдаг ч юм уу. Тэгэхээр би зүгээр нэг яг өөрхөрөөд авах. Би жоохон тийм жоок маяг. Ер нь монголчууд жоохон тийм жоок мөг жоохон хийдэг төрлийн хүмүүс байдаг. Байгалаараа тийм. Тэгэхээр японочууд бол жоохон тийм хаагдмал тийм хүмүүс байдаг. Тэгэхээр тийм яг анхндаа анх уулзж байгаа хүмүүстэй ингээд жоок мөг хэлэх юм бол юу вэ гэж хүлээж авдаг юм. Тэгээд жоохон дасаад ирэх юм бол гайгүй. Тэгээд би анх ороод яг хэлж юм л та. Анх ороод юм ихтэй яг тийм нэг тийм нэг коллаборал авд байгаа ч юм шиг нэг тийм тийм нэг зүгээр ажлын бус цагаар шүү дээ. Яг тиймэрхүү тийм одоо Акарой гэхэр чинь хөгжилтэй маягийн тийм хөгжилтэй маягийн нэмэлттэй наргаанчтай юм хүмүүстэй ингээд тийм байсан гэж. Тэгээд дараа нь намайг магтчихин л да. Эхлээд бодоод тийм байсан. Тэгээд яг ажил дээр бол маш тийм одоо нэгт нэм ба ажиллаад тэгээд одоо нэг салбар одоо Токиогийн 11 салбарын одоо нэг салбарын одоо хариуцч ажиллаад манайх бол одоо яг ингэдэг байхгүй одоо нөгөө хідэн пичак зарагдсан гэдгээрээ тэр үнэлгээнүүд нь одоо одоо ранкинг ранк гэх юм уу тэр нь байдаг. Тэгээд ер нь одоо миний хариуцсан салбар болохоор яг 1 2-оор ингэж гарч ирж байгаа. Тэгэхээр ийм борлуулалтаараа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бас нөгөө хүмүүсийн харилцаа нарилцаанд бас нөлөөлдөг юм шиг байна л та. Тэгээд би зүгээр ингэж жоохон дэлгэрүүлээд ярихаар одоо би анх компанидаа ингэж ороод нөгөө компанийн хүмүүстэй ингэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр яг ингэж анх уулзсан одоо жоок мөг хэлж мэлээ. Энгийнүүд амар тийм сонирнор хүлээж авдаг гэсэн бохоггүй. Тэгээд дараа нь ингэж бүр ингэж бүгдээрээ сурцгаацсан. Оо наагийн ингэж л үт юм. Тэгээд дараа нь ингэж хамт олны уур амьсгалыг ингээд эвдсэн гэж ярьдаг байхгүй миний иргэн тойронд байгаа хүмүүс. Тэгмэл японочууд маа эргүүлээд над руу жоок хийдэг бол гэж. Тэгээд яг тийм болцдог юм билэ. Тийм талаараа. Тэгээд ер нь манай энэ ажил болохоор яг хүмүүстэй ингээд харьцдаг ажил болохоор япон хэл бол бас нэлээд шаарддаг. Тэгэхээр би бол яг анх орохтой бол тийм сайн япон хэлтэй байгаагүй. Гэхдээ бол яг тэр үедээ бол чөлөөтэй харьцдаг тийм байж байгаа. Одоо энэ ажлыг хийснээсээ болоод яг өдр болго өөр хүмүүстэй өөр янз бүрийн одоо тэнд одоо нэг байнгын харилцаа. Тийм байнгын харилцаатай байна гэсэн үг. Тэнд нэг захирал орж ирнэ. Тэнд нэг зүгээр ингийн ажилт нь орж ирнэ. Тэгвэл тэр болгон чи өөр өөр юм гэсэн ажилтаа өөр өөр юм гэсэн тийм онцлог яриатай заан аран шинтэй. Тим хүмүүстэй ингээ харилцаж. Надад амар гоё хөвгөлтэй санагд. Тэгээ ажиллаа хийж явах та. Тэгээд хийгээд явж явахт тэргээ таагаад япон хэл байна бас нэлээ сайжирдсан юм шиг байна. Одоо бол ер нь эхлээд бод жоохон гацж мацдаг байжгаад ер нь нэг тийм гацгаа болоод нэг шууд ярьцдаг тийм бол ярьсныхаа дараа үгүй нэрээ би бас ингэж ярьдаг билүү ярьцлаа шүү. Тэгэхээр бас нөгөө хийж байгаа ажлаасаа болоод япон хэлний бас юу бодоо төршин манд бас жоохон юу гэдэл юм шиг байна. Тэгэхээр Юу нгадад хүмүүсийн гадаад ажиллаж амьдрах ганц том зэвсэг гэх юм бол миний хувьд юу гэж боддог гэхээр тэр орны хилээр ярих. Тэр бол бас бидний хамгийн том зэвсэг гэж боддог. Тийм учраас ер нь энэ ажилд ороод одоо ингээд өдр болгон одоо дээшгээ яваад хөгжөөд явагдана гэсэн үг шүү дээ. Япон хэл маань. Тэгэхээр бол Япон хэл бол амар хэцүү хэл шүү дээ. Дээр нь бид нар бол ханз гэдэг зүйлийг бол ерөөсө харж байгаагүй үзэж байгаагүй. Тийм болохоор өдөр болгон юм суралцдаг. Тэгээд маш олон юм сурж байгаа да. Тэгээд сая бол намайг магтсан тий. Одоо хүмүүс яваад дээр яг болсон. Аа яа хонтони хонтони. Хонтони аа нөө хай. Ганбатте мас. Аа нөө хонтони ганбатте мас. Хичээж байгаа. Маш их бахархж байна л та тийм үү? Чэрэг одоо манай яг Япон төлийнхаа салбарыг хариуцсанаар ингээд захирал маань тий бас Монголынхаа бас тий энэ ч бол нүүр царай байхгүй тий Монголоо төлөөлөө тэнд ингээд солонгос Япон хүмүүс тий өөрийнхөө бас Монголын соёлыг түгээж гэн тий монголчуудыг бас ингээд тий ийм хүн байдэ шүү ийм байдэ шүү эн чин бас нэг ясны өөрийн бас хариуцлага байхгүй тий монгол хүн болж төрсний тэгээд эсрэгээр нас асуумаар юм л дээ тий очоод бас олон жил болсон Монголдо ирээгүй удсан байна л дээ тий тэгээд яг гадаад одоо юу гэдэг амьдарч ажиллаж байхдаа өөр газар ажиллахад бас сэтгэл ямар байсан бэ тий чи би одоо яг 10 жил
болж байна Японд очиод. Тэгээд мэдээж очиход бол маш хэцүү байсан. Юу ч мэдэхгүй шүү дээ. Юу яриад байгаа, яагаад байгаа юм чи ерөөсөө юу ч мэдэхгүй. Тэгээд нэг мэдсэн ингээд 10 жил болох гэсэн ингээд явж байна гэдэг бодлоо бас хурдан тэгсэн мөртлөөсөө надад тол бас өрөвөөчтэй маш их юм суралцсан тийм 10 жил байгаа байхгүй. Тэгэхээр хүнд ингээд амарт өөрчлөлт гарч эхэлт юм байна. Одоо ингээд ярианы хэв маяг. Одоо ингээд би сая 2 сард Монголд ирсэн байхад ихтэй 6 жилийн дараа ирсэн. Тэгээд мэдээж аав ээждэг ингээд гадуур модор явна шүү дээ. Тэгм бол Монгол дэлгүүр дэлгүүрээр орно шүү дээ. Тэгм бол шууд гадаадаар ирч байгаа. Бас нэг тийм Япон харагддаг юм уу ядаж жоохон өөр харагддаг юм шиг байна. Тэр бие авч явж байгаа байсан байх. Стил ч юм уу тийм. Стил маш өөр болсон юм шиг байна. Тэгэхээр ер нь Япон манай салбарууд ингээд дандаа Япон хүмүүс орж иж байгаа шүү. Намайг юу гэсэн Монгол гэж харддаг байхгүй. Аа. Япон тэгээ нэг ярьж байгаа тэр өнг айс нэг жоохон өөрчлөгдөд сонсогддог юм шиг байна. Тэгэхээр Япон дотроо аялахтай жоохон аялахтай тийм нэг юм нэ тэ одоо манайхаар ярих юм бол ус ч юм уу ховд ч юм уу тийм. Тэгих үү гэж асуугаад за энэ гадаад хүн байна лээ гэмүүд шууд солонгос уу гэж юм уу хэлж хэлдэг болоо. Би нэг Монгол юм уу гэж хэлээсэй гэж аюу их боддөг шүү. Тэгэхээр би энэгээр юу гэж хэлэх гээд юм хэр хүн ингээд байгаа газар та ингээд стил нь өөрчлөгдөө хэм маяг нь өөрчлөгдөө өөр болт гэл юм шиг байгаа. Тэрний бас нэг тийм жишээ гэх юм бол Монголд ирчээд одоо Монгол хоолоо идэв шүү дээ. Тэндээ болоод би чинь бас Монгол хоол мод идэл мах цахаа идэж бас тэнгууд Монголдоо ингээд 6 жилийн дараа ирээд ээжийнхээ хоолыг ч юм уу тий. Ааха. Идэв шүү дээ тэнгууд л жоо гүйлгэж байсан. Тэгэхээр бас өөрсдөө гарч байгаа байх. Олон жил болоод яхаар тэнд мэдээж хүнсэнд нь хэвшсэн байгаа тий. Тэгдэм л амар сонс орчин өөрсдөд бас тийм болдог байх тий. Тэгээд бас урлагийн хүн гэж сонссон л дээ тийм бас тэрүүгээрээ бас ялгаатай ээж магадгүй л дээ бас энгийн хүнээс бас урлагийн хүмүүс чинь нэг нээлттэй байдаг шүү дээ. Тэгээд түрүү бас хэллээ л дээ тийм нөгөө жок хийгээл тийм нэг юм нээлттэй байдаг гэдэг нь бас тэрнтэй бас холбоотой юм болоо тийм яг өмнө нь юу хийж ирсэн бэ? Тий би өмнө одоо яг Хөгжин бүжгийн коллеж гэж сургууль энэ ч гэдэг бүгдээр мэдээ. Тэр би Монгол бүжгчнэр төгсөө одоо тэрний дараа одоо тэр үед бол үндэсний тууж эрдэмтэд болох гэж байсан. Одоо үндэсний их театр болсон. Тэнд би 7 жил ажилласан. Тэгээ бүжигчнэрээ ажиллаа. Тэгээд ер нь миний багасаа мөрөөдөж явсан. Айгүй дуртай. Тэгээд урлагийн тоогоонд ороод одоо урлагийнхантай хамт ажиллаа. Тэгээд явжгаад тэгээд Японд очсон. Тэгээд Японд очсон гэсэн чинь Японд очоод бас Японочд чинь бас манай Монголтой айгүй тийм ил хэсэг хамт тэгэж одоо сумомомо гэдгээр ярьж юм уу те. Тэгвэл бусадны гадаад хүмүүсээс ер нь Монгол гэхээр айгүй тийм илгэмсэг байдаг шүү дээ Японочд. Тэгээд тэр удаараас тийм үу одоо Монголын тийм Япон Монгол Японы тийм өдрлгүүд маш их олдог. Тэн дээр очиж бас бүжгээ бас хийсээр байгаа. Тийм. Тэгээд бүр их Монгол соёлоо бас түгэж байгаа биз дээ. Тийм. Тийм. Тэгээд манай компани одоо нөгөө цугларсан тийм хүмүүс дээр байна л да. Тэгээд би бүжгчин гэж хэлж явж байгаа одоо нэг жалам хараг гэж үүдэн шүү дээ. Тэрийг одоо компанийнхаа бүх хүмүүсээ өмнө бүжгэлсэн чинь гээд гайхаж байх. Нөгөө японч ч юм бас нэг тийм реакшн гэх юм, тийм сэтгэл өндөр хүмүүс байдаг шүү дээ. Тийм. Тэгээд бас хажуугаар бас тийм хийдгээ. Маш гоё байдаг. Бас одоо Японы соёл бол ер нь ол дэлхийд бараг тэргүүлдэг гэж хэлсдэггүй байхаа. Тий одоо фэйсбүүкээр ч гэсэн тий ян зүрийн жижиг сажиг юм те видео явж хахад Япон хүмүүсийн үйлчлэгээ соёл те энийг харж хахад бол бас сурах зүйл маш их байна л та те тэгээд бас энэ жоохон соёлын талаараас манай галадрах захирал манаас тийш ярихгүй юу те мэдээч хэрэг энэ бол түгэж явах ёстой зүйл л те бид нар монголчууд гэсэн те энээс бас ингээд суралцаа те монголынхоо энэ үйлчлэгээний салбарууд те одоо бүх энэ бол зүгээр салбар хөгжихийн бас одоо юу гэдэг хөгжих шаардлагатай зүйл гэж харж байгаа л да тий бид нэр юм. Тий одоо шин Монголд одоо манай Монгол улс одоо аялал жуулчлалын салбарыг хөгжүүлээ гэсэн бодлого баримтлаж байгаа. Тэхинт бол одоо гол анхаарах зүйл юу вэ гэхэл зам харгуй ч юм уу бусад зүйлхээс илүү нэг үйлчлэгээний соёл маш сайн сайжруулах хэрэгтэй гэж үздэг. Миний би 2008 оноос 10 хүртэл одоо Оскагийн их сургуульд суралцж авах хугацаанд хэлтэн зочд бодол сүлжээ олон сүлжээ зочд бодлын стандарт ажилладаг байсан. Тэрэн дээр үндэслээд Японы үйлчлэгээний соёлын
ном Монголд хэвлүүлээд техникийн дагуу сургалц юм зохион байгуулдаг тийм ажилт өн байгаа. Тэгээд манайха одоо аялал жуулчлал хөгжүүлэх гэвэл одоо яг энэ чиглэлээр сургалц юм одоо шинэ жуулчны баазууд ч бай, зочд буудалч бай тий. Үйлчлэгний ялангуяа үйлчлэгний байгууллагууд энэ чиглэлийн одоо сургалц юм аваад тэгээд одоо ажилтнуудыгаа маш сайн сургаж авах хэрэгтэй гэж үздэг. А яг тэгэхээр одоо нэг олсон хүнийг олон дахин ирүүлэх үгүйл нэг эсвэл болоо гэдэг үгнээс хандах уу гэдэг. А ерөнхийдөө бас нэг гол яг миний байн анхаарч боддог юм юу гэхээр Монголд үйлчлэгээ сайжруулах гэсэн байгууллагууд их байдаг. А гэхдээ энэ чиглэлийн ном сурах бичиг Монголд байхгүй. Муу бас байна. Тэгэхээр манайхан бас нөгөөдлөг одоо би ном хөвлөсөн ч гэсэн манайхан дээр ном унших тийм соёл ч юм уу тэлтэлтэй жаахан дутмаг байна. А байгуулгын захирал ч юм уу менежер ч юм уу яг үйлчлэгээний гадаадаар явддаг хүмүүст үйлчлэгээний соёлыг сайн мэддэг мөртлөө ажилтнуудаа үйлчлэгийг сайжруулах гэж хэлж байгаа боловч ажилтнууд нь ном сурах бичиг ч юм уу тэлтэлийн мэдлэг мэдээлэл байхгүй учраас үйлчлэгээ сайжрахгүй байна. Тэгээ энэ талтай бол нэлээд дутмаг байна гэж үзтээр нь бол. А Япон ягаад дэлхийд нөгөө тэлтэл үйлчлэгээтэй ихээр Япончууд нөгөө нэг омоти наши гэдэг нэг эпоо гэдэг энэ юу хөө зочны хүснээс илүү үйлчлэгээ үзүүлэх гэсэн хүсч бодсноос илүү үйлчлэгээ үзүүлэх гэсэн тийм сэтгэл хөдлөл байдаг. Аа тэгээд үүн дээр үндэслээд хэлвэл нөгөө Япончууд 2020 онд олимпик зохион байгуулах байсан боловч ковид үеэр нэг жил хойшлсон. Тэр олимпийн эрхийг авахдаа Япончууд Япон үйлчлэгийг бидний дэлхийд танилцуулна гэсэн Абе Шинзо гэдэг ерхий сайд асны санаачлагаа тийм олимпийн эрхийг тэгж авч байсан түүхтэй. Япон үйлчлэгийг бидний дэлхийд танилцуулна тий. Тэр үднээс Япончууд олимпийн эрхийг авч Японд хийжсэн төгтөй байхгүй. Тэгэхээр яг ковидгийн хамсалтай нэг жил болоод яг онлайн маягийн олимп болсон тий. Тэгэхээр Япончууд дэлхийд бол энэ олимп одоо шинэ үйлчлэгээр маш сайн. А манайхан бол одоо шинэ ажил жуулчлал юм уу бусад салбарууд бизнес үйлчлэгийн салбарын өсч хөгжиж байгаа гэвэл одоо үйлчлэгээний энэ чиглэлийн ном сулах бичиг өгвөл Японд нөгөө зүгээр аялах биш яг үйлчлэгээний байгууллагаар нь явж үзэх. Тэндээс Японд очих үедээ сургалт санаа авах ч юм уу. Тийм бас нэг юм үзэж харуул зүгээр байхаа гэж бодож байна тий. Баярлалаа. Стандарт тий систем л байх хэрэгтэй байгаа юм л тий. Япон салонгосуудын одоо яг тэр салонгосууд мэдээж хэрэг Япончуудаас суралцж байгаа тий. Тэр их одоо өндөр хөгжилтэй газраас. Тэгээд ирэхээр яг одоо тэр үйлчлэгийг харахад бол монголчууд маань одоо ер нь бол их ацтай гэж бодоод идэв шүү дээ бид нар. Аль хэдийн судлаад хийцэн юмнуудыг л хөрвүүлэл тавихд олон боломжтой зүйл байгаа даа шүү дээ. Яг манай яг одоо энэ Данкан компани мэдээж хэрэг зорилго нь одоо Монголд бас салбараа нээх гэж байгаа. Зорилготой ирсэн болов уу гэж бодож байна. Тий. Одоогоор яг салбар бол бас жоо дараа нь болох байх. Тэгээ эхний ээлж нь бол одоо зүгээр тийм танилцуулах өдрлөг хийх гэж байгаа бодохоор. Тэгэхээр одоо маргааш орой болохоор нэг тийм хүлээ авалт хийн. Тэгээд маргаашаас эхлээд яг үндсэн одоо танилцуулга өдрлөг маань эхлэх байхгүй. Тэр нь болохоор Япон Монгол төв дээр Монгол бод. Монгол Япон. Тийм Монгол Япон төв дээр 3 хоног. 3 хоног бас жоохон ажил болоод бас олон хоног хийж чадахгүй байгаа. 3 хоног тийм яг манай компани одоо захиалгын костюмны одоо компани гэж юу юм бэ? Яг ямар юугаар яадх юм бэ? Гэдгийг танилцуулах тийм өдрлөг болох гэж байгаа. Тэгэхээр бол 6-7-8 гэсэн. Тэгэхээр бол тэн дээр бол хүмүүс зүгээр ирж сонирхож болно. Маш олон хүмүүсийг ирээрэй гэж би бас бодож байна. Ягаад гэхээр энэ чинь нөгөө шинэ юм орж ирж байгааг дутгаараа. Тэгээд яг тэргээрээ мэрэгсэн хүн болохоор яг монголоор ярьдаг монгол хүн байна гэхээр бас жоохон авштай байж магадгүй гэж бодоод. Би бол чадах ятгаараа тайлбарлаж одоо ийм байдаг шүү, тийм байдаг шүү. Зөвлөгөөг бол харамгүй өгнө гэж бодож байна. Тийм бас японоос костюмны материалууд авчихсан. Тийм материалуудаа бид нар бүх юм аваад ирсэн. Одоо нөгөө юу гэх юм манекен гэх юм одоо тэнд өмсгөө яг ийм юугаар яадаг шүү. Одоо манайх ч одоо ингээд юу хтол бол одоо ингээд нэр мэрийн ингээд бичиж гаргадаг байхгүй одоо ингээд а яг өөрсдийн хандлага яг өөрсдөө одоо энэ болохоор миний Facebook хайгаа ороод Facebook-ийн хайгаа ороод одоо энэ цанц нь болохоор одоо ингээд яг энэ дээр ингээд бичээд орсон. Тэгэхээр манай захирлын болохоор ханзаараа бичсэн. Одоо энэ нь болохоор Ёшино гэдэг ханз байхгүй. Тэгээд ханзаар бичсэн байгаа. Тэгэхээр ер нь яг танд зориулсан таны хэмжээгээр хийсэн зөвхөн таны одоо бижаг шүү гэдэг тэр юг
тийм үдрлэг хийчихэж байгаа шүү дээ. Сэтгүүлч маань одоо шинэ кошин захиалаа гэж бодлоо яг өөрийнхөө нэрэндээ бичүүлээд. Тийм шүү дээ. Өгөөд UBS гэж бичүүлж болно. Өгөөд өөрийнхөө нэрээ. Компанийн нэрийг бас оруулж болно шүү дээ. Чи амигууд нь юу байхгүй. Чөлөөт байхгүй. Тийм. Компанийн хүснэр тийм. Харин босоо Монгол бичиг бол оруулж болохгүй шүү дээ. Ер нь бол тэрийг нэвтрүүлэх юм байх тийм. Нэвтрүүлээд оруулж болох юм тийм. Би бол доктор бодсон юм ингээд босоо Монгол бичгээр ингээд яг ханцтай айдлах юм ингээд бичих юм ямар гоё тийм. Маш гоё тийм. Тэр аюу гоё юм санагдсан. Онцлог байх юм байна. Онцлог байх. Тэгээд ер нь цааштай тэгээд одоо Монголд хэрвээ ингээд бидний явуулж байгаа юм хийж байгаа ажил маань жоохон бүтэмжтэй болоод юм болоод салбар бас бодож байгаа. Тэгээд бодож ирсэн. Ямар ч юм удирдлаг зохион байгуулаад хүмүүстэй ямар одоо танилцуулах зорилгоор бас ирсэн байгаа. Тэгээд бас жоохон 7 хоногч хөрөхгүй хугацаанд ирсэн тийм. Одоо болж игэл жоохон удаан юм аа. Тэгэхээр буцаад явахгүй бол ажил хийхгүй болохгүй. Тэгэхээр бас захирлагаа хамт ирсэн болохоо маа захирал бас буцаад явахгүй. Явахгүй бол бас ажилтай байгаа болохоор 3 хоног тийм хөдөлгөлт хийж байгаа шүү. Таахан хөдөлсөн тийм сонирхоор тийм маш гоё онцлогтой яг өсчөний захиалгаар тийм таны хүссэн өөрийн биед тохирсон одоо ийм үйлчлэгийг үзүүлэх маш сайхан одоо өдөрлөг яг 3 хоногийн турш явагдах нь Японд бас 50 жилийн түүхтэй тийм 40 гаруй салбартай ийм одоо сайхан үйлчлэгээ Монголд бас нэвтрэх гээд одоо тий та бүхэндээ бас таниулах зорилготойгоор 3 хоног ирсэн байна. Тэгээд бас наран гэрэл захиралтай маш их баярлаа. Монголынхоо бас төлөөлөл болоо тий энэ Япон улсад бас өөрийнхөө өөрөө ажиллаад ингээд амьдарч байгаад нь бас талархаж байна. Цаашдаа ч гэсэндээ цалбар байгуулахаасаа өмнө ч гэсэн ийм өдрлгийг бас байн байн хийгээсэй гэж хүсэж байна тий. Тэрүүгээрээ бас хүмүүс маань мэдээд авчвал тий бас өмнө нь хувьд ч гэсэн маш боломжийн юм байна шүү тий. Өөрсдөө яг сонгоно, материалаа сонгоно гэдэг ийм зүйлүүд байна. Тэгээд бас мэдээллийг авахыг хүсвэл бас доор хутсны дугаараар бас мэдээлэл аваа. Дээрээс нь бас Монгол Японд төвдөр бас өдрлөг нь 3 хоног 6-аас 8-ны өдрүүдэд болох юм байна тэгээд та бүхэн манай сонирхчааг бол очиж үйлчлүүлээрэй гэж хэлмээрэн. Тэгэл өнөөдрийн бас ярилцсан тийм Монгол Японы төвийг бас заа мэдэхгүй хүмүүс бас байдэн тийм Монгол улсын их сургуулийн нөгөө Номын сан гэд барилгын яг алтарт нь байдаг. Үгүйсийн нөгөө Чобсонтой хөшөө нэг хоёр нөхөсийн дунд нь байдаг гэдээ бас хэлчихвэл зарим хүмүүс мэдэхгүй бас хүмүүс асуугаад байсан тохиолдол байсан байдэн тийм. За тий өнөөдөр хүрэлцэн ирсэнд баярлалаа. Танд гэсэндээ маш их баярлалаа. Монгол та сайхан дурсамж бүтээгээд яваарай. Бас ирсэн зорилгоо бас биелүүлээд яваарай гэж л. Их та мөгтэй юу тасаа шүү дээ. Монгол дээ. Аа. И таношин дээ. Аа. Сосэ. Гамаримас. За маш их баярлалаа. Баярлалаа үзэгчдээ та бүхэндээ сонирхолтой ярилцлагыг хүргэсэн болов уу гэж бодож байна. Үргэлжлүүлээ. UBS-тэйгээ хамтаагаарай.